Эрдэнтийн асуудлыг Монгол Ардын намын бүлэг хэлэлцэж байна гэсэн мэдээ гарла. Их сайн. Гэхдээ бас их муу байж мэднэ. Хэрвээ Монгол Ардын намын бүлэг хэлэлцээд сахал эрдэнэлэгт эрдэнтийгээ тавиад туужих юм бол өөрсдийгөө авсан тийзэндээ адил юм болно. Яах вэ? Маш олон шалтгаан тоож байгаа л да. Хувьд очсноор шахааны бизнес арилнаа. Эсэргүүцээд байгаа хүмүүс бол шахааны бизнесээ алдчих гээд үхэлдээд байгаа юм гэх мэтээр. Гэхдээ нэг л ямиг ойлгох хэрэгтэй. Эрдэнэт үйлдвэр шахаатайгаа үлдэх хамаагүй. Гол нь төрийн өмч хэвээрээ үлдэх ёстой гэсэн дээр л сонгогч олон тууштай зогсоно гэдгийг л ойлгох хэрэгтэй. Заавал хувьчилснаар шахааны бизнесийг зогсооно гэдэг бол хамгийн тэнэг шалтгаан юм. Авилгатай тэмцэх газар, цагдаагийн газар юуны төр төсөв санхүүждэг билээ. Энэ бол тэдний л хийх ажил. Энэ мэт имийг зогсоохол гэж санхүүждэг шүү дээ гэх хариултыг хямгаанч олоод хэлчихэж чадна. Тэгэхээр шахааны бизнес гэдэг шалтгаан бол зүгээр л төөрөгдүүлж тарих угаах гэсэн орлого болж таарна. Хамгийн энгийнээр бодоход эрдэнтийг шилэн данстай болгох хэрэгтэй юм. За бараг ингээд болгочих юмыг заавал хувьчлал руу тулгаж байгаа нь шувтарсан бомбондоо буусан дээрэм гэдгийг одоо монголчууд ойлгох байгаа болжээ. Монгол Ардын намын бүлэг хэрвээ эрдэнтийг олигарх бүлэглэлийн савраас аваад үлдчихвэл эх 8 жил наранд алхана гэсэн үг. Чадахгүй бол манай шууд нь 4 жил гэдэг чинь нэг л мэхэд нисээд өнгөрөн шүү дээ.